Монголын үндэсний олон нийтийн телевизийн өглөө хөтөлбөрийг үзэж байгаа эрхэм хүндэт үзэгчид, та бүхэндээ энэ өглөөний амар амгаланг айлтгая. Гендрийн үндэсний хорооноос санаачлан тэгш боломж, тэгш хариуцлага дугаарынхаа булангийнхаа 6 дахь дугаарыг хүргэхдээ та бүхэнд бэлэн болоод байна. Өнөөдрийн дугаараар өмнөх дугаартайгаа уялдаад та бүхэнд хүргэхээр байгаа. Бид нар өмнөх дугаараар та бүхний санаж байгаагаар эрэгтэй эмэгтэй хүний дундаж наслалтын зөрүү, түүнд нөлөөлж байгаа хүчин зүйл, түүнийг бас шийдвэрлэх чиглэлээр бид ямар санаачилгууд явж байгаа талаар танилцуулсан байгаа. Тэгвэл энэ сэдэв маань өнөөдрийн дугаараар та бүхэнд илүү дэлгэрэнгүйгээр хүргэхээр бол танилцуулахаар бэлдээд байна. За, эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн үзлэгт хамрагдах эрэгтэйчүүдийн эрүүл мэндийг өнөөдөр дэмжих чиглэлд бас эрүүл мэндийн амнаас тодорхой бодлого, үйл ажиллагаа хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж бол ажиллаж байна. За, өмнөх дугаарт бол танилцуулсан эрэгтэй эмэгтэй хүмүүсийн дундаж наслалтын зөрүүтэй байдлыг арилгах чиглэлээр авч хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө маань байгаа. Тэгэхээр энэ төлөвлөгөөнд болвол яг тухайлан эрүүл мэндийн яам маань эрэгтэйчүүдийн одоо эрүүл мэндийн чиглэлээр тодорхой бодлого, хөтөлбөр, үйл ажиллагааны төлөвлөгөө одоо баталж гаргаж хэрэгжүүлэхээр ийм тодорхой заалт бол тусгасан байдаг. Тэгээд энэ хүрээнд бол эрүүл мэндийн яам маань манлайлаад эрүүл чирэг эр хүн арга хэмжээний төлөвлөгөөг бол 24 он хүртэл хэрэгжихээр ийм төлөвлөгөө бас хэрэгжээд бол явж байгаа. Тэгэхээр та бүхэнд маш томоохон үр дүнг бид нар ингээд товчхон байдлаар өнөөдөр ингээд хүргэхэд бид нар 22 оны байдлаар урологийн 20, андрологийн 15 буюу хүүхдийн урологийн 7 эмч гэдэг нь энэ дээр бид нар юуг хэлэх гэж байгаа бэ гэхээр үнэхээр өнөөдөр эрэгтэй хүн хөвгүүд өвддөг, одоо тодорхой өвчин эмгэгүүд бий байдаг. А тэгвэл өнөөдөр эрэгтэйчүүдийн тасаг кабинет үндэсний өнөөдөр яг төрийн байгууллагын бүтцэд өнөөдөр бас хангалттай байгаа юу гэвэл энэ судалгаагаар бас байхгүй гэдэг тоо харагдсан. Өөрөөр хэлбэл хоёрхан байгаа гэсэн тоо үр дүн харагдсан. Тэгэхээр өнөөдөр үндэсний хөтөлбөр болоод эрүүл чийрэг эр хүн энэ хөтөлбөрт, за мөн өнөөдөр бас арга хэмжээний төлөвлөгөөн дээр ер нь Монгол улсын 21 аймаг нийслэл 9 дүүргийн эрүүл мэндийн одоо нэгдсэн эмнэлгүүдэд эрэгтэйчүүдийн тасаг кабинетуудыг бид нар байгуулах, тэр дундаа эрэгтэйчүүдийн эмч ажиллуулах энэ ажлуудыг бол маш тодорхой тусгасны одоо үйл ажиллагааны гол одоо онцлог үр дүнгүүд маань ингэж бол харагдаж байна. Тэгвэл өнөөдөр урлаг андрологийн кабинетыг бид нар анх судалгаа хийгээд явж байхад 4 байсан болвол 22 онд энэ тоо маань 14 болоод үндэсний хэмжээнд бас тасаг кабинетээс гадна тодорхой төвүүдийг бас ажиллуулж байгаа ийм сайн туршлагууд бол гарч байгаа гэдгийг та бүхэнд бол танилцуулахад бол таатай байна. За мөн төр хувийн хэвшлийн одоо бас мөн 22 эмнэлэг эрэгтэйчүүдийн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн ийм томоохон үйл ажиллагааны үр дүнг бол та бүхэнд танилцуулж байна. За дараагийн нэг Монгол Улсын засгийн газраас бас энэ эрэгтэйчүүдийнхаа эрүүл мэндэд одоо тодорхой хувь нэмэр болох үз тэр дундаа хамрагдахгүй байгаа хамрагдалтыг одоо бас энэ үйл ажиллагаа маань юугаар дэмжигдэж байгаа вэ гэхээр засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа эрт илрүүлэх, тийм ээ. За Монгол улсын 3.4 сая орчим бүх хүнийг одоо нэг жилийн хугацаанд эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үнэ төлбөргүй үзлэгт хамрагдах. За бүх иргэдийнхаа эрүүл мэндийн одоо дата буюу бид нар тоо мэдээллийн нэгдсэн сантай болдог өвчний түүх маань харагдчихдаг, хэзээ үзүүлээд та хэдэн хугацаанд одоо дараа үзүүлэгдэж байгаа гэдэг бүх энэ үндэсний одоо платформ нэгдсэн мэдээллийн сан бий болно гэдэг бол өөрөө тухайн хүнд болоод өнөөдөр бас төрд ийм дата нь бий болж байгаа гэдэг ийм давуу талуудыг бас эндээс олж харахаар байгаа. Тэгэхээр эрт илрүүлгийг бид нар хамгийн сүүлийн үеийн эрүүл мэндийн яамнаас бид нар 9 сарын 30-ны байдлаар бол мэдээ авсан. За тэгэхэд өнөөдөр эрт илрүүлэхт бол 198 183 буюу 55.6% нь манай эмэгтэйчүүд, за 157 958 буюу 44.4% нь бол эрэгтэйчүүд, нийтдээ бол нэг 356 орчим мянган иргэн болвол энэ эрт илрүүлэхт бол хамрагдаад байгаа нь бид нар хүйсийн хувьд бол гаргахад нэлээд ийм ойрхон байдлаар ямар ч гэсэн эрэгтэйчүүд эмэгтэйчүүд маань бас ингээд хамрагдаад явж байгаад нь бол байна гэсэн ийм таатай мэдээг бол бас бид нарт ингээ харуулж байна. Тэгэхээр эрт илрүүлэхийн үзлэгийг бол 23 оны 5 сарын 1-нд дууссан гэсэн ийм тоо байгаад өдөр байгаа. Тэгэхээр тэр хүртэл бид нар магадгүй одоо энэ дээр бас нэг анхаарах мессеж өгөх зүйл юу байгаад байгаа вэ гэхээр тэр саяны хамрагдаад байгаа 44%-ийн хамрагдсан эрэгтэйчүүдийн маань насныхан бүлгээр бид нар задалж бас танилцуулах ийм шаардлага байгаад байгаа. Тэгэхээр нөгөө бид нарын гендрийн линзээр, гендрийн дата өгөгдлөөр гэж хэлээд байдгийн гол утга учир нь энэ байгаа. Яагаад гэвэл бид нар судалгаагаар харахад болвол ихэвчлэн энэ нөгөө эрэгтэйчүүдийн. Эрүүл байх тэр дадал, хэвшил, хандлага нь бол суугаагүй ч юм уу, ойлголт нь тэрийг хэрэгжүүлэхгүй байгаа юм уу? Илүү бас аваар осолд өртөөд байгаа нь бол ихэвчлэн 25-аас 45 насны нөхөн үрчгүй насны залуучууд бол эрэгтэйчүүд бол маш өндөр байгаа. Тэгэхээр саяны эрт илрүүлгийн бид нар 44.4%-ийг хүйсээр задлаад үнэхээр энэ нь нөгөө тэр насны залуучууд илүүтэй хамрагдаж чадж гэнэ үү гэдэг дээр бид нар бас задлан шинжлэх хэрэгтэй. Энэ дээр бас нэг мессежийг өгөхөд бол манай аймаг орон нутгууд эрт илрүүлгүүдийг зохион байгуулах хүүгүүдийг эрэгтэйчүүдийг татан оролцуулахдаа залуу эрэгтэйчүүдийг татан оролцуулж үзлэгт хамруулах. Яагаад гэвэл та 25-аас 45 насандаа та хэрвээ ямар нэгэн өвчнгүй эрүүл байж та чадах юм бол таны урт наслал 70 80 90 хүртэл та наслах боломж нь бол байгаад байгаа. А та яг энэ насандаа өнөөдөр та хэрвээ өвдөх юм бол таны нөгөө наслалт бол 50-аас 60 гэдгээрээ та энд их ийм эрсдэлүүд бол байгаад байдаг. Тэгэхээр энийг бол бид нар аягүй анхаарах хэрэгтэй байна. За мөн одоо та бүхэнд энэ эрт илрүүлэгт хамрагдаж байгаа энэ тодорхой үр дүнгүүд бол ингээд маш дэлгэцнээ бол харагдаж байна. Тэгэхээр өнөөдөр эрэгтэйчүүдийгээ эрүүл мэндийн үзлэгт хамруулах, за тодорхой бас хамрагдахгүй байгаа асуудал дээр нь тусгай арга хэмжээ авч байгаа нэг сайн туршлага бол өнөөдөр Архангай аймагт бол харагдаж байна. Тэгэхээр Архангай аймагт өнөөдөр яг хүүгүүд эрэгтэйчүүдийг татан оролцуулах чиглэлээр одоо дараах арга хэмжээнүүд, за энэ дундаа бол өнөөдөр гэр бүлээр нь дамжуулж гэрт нь урилга хүргүүлэх, тийм ээ, аав та, эргэн та, ах та, тийм ээ, эрүүл мэндийн үзлэгт хамрагдах. За мөн өнөөдөр бас Архангай аймгийн мэдээллийн орчинд бол сошиал мэдээллийн орчинд бол энэ яг хүүгүүд эрэгтэйчүүд рүү чиглэсэн мэдээллүүдийг бол нэлээд ингэж чиглүүлж өгсөн ийм үйл ажиллагаануудыг бол хийж байгаа сайн туршлага байгаа гэдгийг бол харуулмаар байна. Орон нутагт гаргаж байгаа бас сайн туршлагууд үргэлжилсээр байгаа. Тэгэхээр тэр дундаа Баянхонгор аймаг, Орхон аймаг, за Орхон аймаг дээр бол хамгийн анхны бас аймгийн одоо эрүүл мэндийн төв бүсийн оношилгоон дээр өнөөдөр бас эрэгтэйчүүдийн кабинетыг нээж, за гендерийн үндэсний хорооноос сайн туршлага хэмээн одоо үндэсний хэмжээнд зарласан байгаа. За Баянхонгор аймаг дээр бас жаргалтай амьдрал төв буюу эрэгтэйчүүдийнхаа нийгэм хөгжлийн одоо оролцоог нэмэгдүүлэх энэ чиглэл бас эрэгтэйчүүдэд тулгамдаад байгаа асуудлаа ярих, шийдвэрлэх дээр бас зөв үлгэрлэж байгаа эрэгтэйчүүдээс сонсох, энэ дээр хамтарч ажиллах ийм бас сайн үйл ажиллагаанууд хийгдэж байгаа гэдгийг та бүхэндээ хүргэхэд таатай байна. За мөн эрэгтэйчүүд рүү маань чиглэсэн тэдний гэр бүлдээ ээлтэй таатай амьдралыг бий болгох чиглэлд мөн одоо манай хувийн хэвшлийн байгууллагууд бол маш идэвхтэй бол хамрагдаж байгаа. За энэний нэг тод жишээг бид нар бол эндээ буулгахнаа. Family College буюу Оюу толгой компани дээр бол аваатай урт наслаараа гэдэг ийм зорилтод аянуудыг бас зохион байгуулад, за илүү Оюу толгой бол өөрөө илүү уул уурхайн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компани. Тэгэхээр өнөөдөр уул уурхайн салбарт бас илүүтэй бас эрэгтэйчүүд маань зонхилон ажиллаж байна. А гэхдээ энэ салбар бас технологийн дэвшлийг ашиглаад цаашид бас энэ салбарт манай эмэгтэйчүүд орж ирэх юм боломжууд нь бол нэмэгдэж байгаа. Тэгэхээр эрэгтэйчүүд зонхилон салбарт ажиллаж байгаа салбар болоод байгууллагууд маань яг тухайн эрэгтэйчүүдийн эрүүл байх, эрүүл аж төрөх, эрүүл амьдралыг дэмжих үйл ажиллагааг ажлын байраар нь дамжуулаад олгох аягүй юм ач холбогдолтой байдаг. Өнөөдөр хэдийгээр эхнэр ээжүүд гэртээ өнөөдөр бид нар миний хань ингээрэй, миний хүү ингээрэй, ааваа та ингээрэй гэж байгаа боловч тэр маань өөрөө үр дүн олох хараахан бас тийм үр дүнтэй байхгүй байгаад байна. А гэтэл өнөөдөр та ажлын байран дээр хамаг идэвхтэй цагаа өнгөрөөж байгаа. Дээр нь та тодорхой ажлыг гүйцэтгэж байгаа таны орчин өөрөө хоол чинь өөрөө эрүүл байх, дасгал хөдөлгөөнийг дэмжих, эрэгтэйчүүдийн нөгөө хамгийн их халдвар тус өвчлөл тэр дундаа зүрх судасны гэмтийн байдлаар те даралт харвах энэ өвчнүүдэд бол энэ хэвлийн даргалалт бид нар бол нөгөө гүзээ гэж ярьдаг те. Гэтэл хэвлийн таргалалтаараа бид нар нэлээд энэ өндөр байгаа. Тэгэхээр энийг бид нар яаж дэмжих юм? Биеийн тамир спортоор бүх нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх чиглэлээр. Тэгэхээр байгууллагууд өөрөө ийм эрэгтэйчүүдийг урт наслахад өнөөдөр эрүүл байхад нь дэмжлэг үзүүлэх. Тэр нь байгууллага өөрийнхөө бас шугамаар жил болгон нөгөө эрүүл мэндийн үзлэгт хамруулах тэр дундаа илүү нөгөө ажлын байрны аюулгүй одоо орчин бүхий эрсдэл бүхий ажиллуулж байгаа эрэгтэйчүүдээ илүү бид нар болвол яах ёстой вэ гэхээр хагас жилдээ тухайлбал эрүүл мэндийн үзлэгийг давтан байдлаар ч юм уу тийм ээ тодорхой бас гарц шийдлүүд бол байдаг. Тэгэхээр өнөөдөр ажлын байрыг эрэгтэйчүүддээ эмэгтэйчүүддээ ээлтэй болгох тэр дундаа аль нэг хүйс аль хүйс нь илүү танаад илүү зонхилон ажиллаж байгаа. А тэр дундаа залуу эрэгтэйчүүд байгаа бол илүү ахмад буюу илүү 45-аас дээш насны эрэгтэйчүүд юм уу яг залуу насны эрэгтэйчүүд ажиллаж байгаа бол бид нар эрэгтэйчүүддээ ямар одоо зөвлөмжүүдийг зөвлөгөөнүүдийг өгөх тэд нарт зөвхөн нөгөө нэг. Хоосон мэдээллүүдийг өгөөл та тэгэх ёстой, ингэх ёстой гэдэг нөгөө илүү онолын мэдээлэл юм уу мэдлэгийг өгөхөөсөө гадна илүү тэр ажлын байр прагматик орчинд нь энэ үйл ажиллагаануудыг дэмжиж одоо байх нь үр дүнтэй байна гэсэн ийм зөвлөмжүүдийг бас үндэсний судалгаанд маань дурдагдсан байгаа. За, дараагийн нэг анхаарах бас эрэгтэйчүүдийн маань нэлээд бас тулгамдаад байгаа асуудал бол энэ архидан согтуурах үйл ажиллагаа байгаа. Тэгэхээр үнэхээр бас тоо мэдээллүүдийг бид нар харахаар зам тээврийн осолд орж байгаа, орсон байгаа шалтгаан нь тодорхой согтууруулах ундаа хэрэглэсэн, заавал тодорхой түвшинд болвол ямар нэгэн байдлаар болвол хэрэглэсэн үедээ одоо аваар осол хийж байгаа нь илүү өндөр байгаад байгаа. За, дээр нь бас бид нар энэ архидалт бас нийгэмдээ буруу мессежүүдийг өгөх. Яагаад гэвэл өнөөдөр бас гэр бүлийн хүчирхийлэл үйлдэж байгаа үндсэн шалтгаан бол архидалт биш. А гэхдээ яг энэ нөгөө архидаар суух уусан байдалдаа тодорхой стрессээ гадагшлуулж чадахгүй тэрийгээ тээж явж байгаа, хуримтлуулж байгаа энэ үедээ илүү энэ нөгөө архийг хэрэглэх зүгээр шалтаг шалтгаан болгож энэ асуудал гэр бүлд өөрөө ямар ч нэгэн байдлаар тийм таатай байдал бол хэзээ ч үүсэхгүй, дандаа таагүй байдлуудыг л бий болгоод байгаа. Тэгэхээр эрэгтэйчүүдийг хамгийн муухай харагдуулж байгаа, эрэгтэйчүүдийн эрүүл мэндэд хамгийн сөргөөр нөлөөлж байгаа, эрэгтэй хүнтэй аав хүн байх, үр хүүхдээрээ бахархуулах, хань ижилтэйгээ аз жаргалтай амьдрах энд нэг том одоо саад болоод байгаа хүчин зүйл бол ялчгүй одоо архидалт байгаа. Тэгэхээр өнөөдөр манай бас иргэний нийгмийн байгууллагууд энэ архидалттай тийм одоо тэмцэх, за энэ чиглэлээр одоо бас ингээд орон гэргүй байгаа, тэнэмэл одоо дээр нь яг ингээд нийгмээс бүр ингээд өөрсдийгөө ер нь бол нийгмийн нэг гишүүн гэдгээ бас бүр ингээд мартцсан ч юм уу, тэрэнд ерөөсөө тооцогдохгүй ингээд гутарцсан, за нэг тодорхой сэтгцийн ийм эмгэгт өртсөн байгаа ийм эрэгтэйчүүдээ бас тодорхой цуглуулад эндээс нь гарах, нийгмийн бас сайн сайхан үйл эхлүүлэх, ар гэрт нь буцаах, аав ээжд нь одоо хүргэж өгөх, таниулах энэ бас ийм нийгмийн тустай ажлуудыг бас эрэгтэйчүүдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бус байгууллагууд маань хийж байгаа нь бас сайшаалтай байна. За, ингээд өнөөдрийн дугаараараа бид бүхэн дугаарыгаа эргээд ингээд дүгнэхэд Монгол эрэгтэй эмэгтэй хүмүүсийнхаа дундаж наслалтын зөрүү 9.7 жил, тэр дундаа Монгол эрэгтэй хүнийгээ бид нар илүү чанартай урт настуулах, Монгол айл гэр бүл өнөөдөр элэг бүтэн аз жаргалтай, аав ээж өнөөдөр хамтдаа энэ 20 30 жилийг хамтдаа ажил хөдөлмөр хийгээд, тэрнийхээ дараагаар хамтдаа тэтгэвэр тэтгэмжээ аваад үр хүүхдээ бас хараад тэднийхээ сайн сайхан явж байгааг харагдуулах нь одоо тэрийг хараа суух нь бол аав ээжийн бахархал байдаг. Гэхдээ энийг бид нар хамтдаа үзэхийн тулд өнөөдрөөс бид нар өөрийнхөө эрүүл мэндэд, өөрийнхөө хийж байгаа зан үйлэд, өөрийнхөө үзэл бодол хандлагыг илүү дэвшилтэт түвшинд хүргэх болвол ийм зайлшгүй шаардлага байгаа гэдгийг үндэсний хэмжээний болон олон улсын байгууллагын судалгаанууд маань нотолж байгаа. Тэгэхээр аавтаа өвдөх хэрэгтэй, аавтаа уйлах хэрэгтэй, эрэгтэй хүн та өнөөдөр өөрийгөө эрсдэлт хүчин зүйлээс хамгаалах хэрэгтэй. Ийм асуудал гарч байгаа бол энийгээ танилцуулах танд бас эрх нь байгаа. Тэгэхээр та өнөөдөр өөрийнхөө эрүүл мэнд, үр хүүхдийнхаа бас эрүүл мэндийн төлөө, үр хүүхдийнхаа аз жаргалтай амьдралын төлөө та өнөөдөр урт наслах бол хэрэгтэй байгаа. Тэгэхээр манай сайхан аавууд, сайхан одоо Монголын одоо сор болсон эрэгтэйчүүд маань, хөвгүүд маань бүр хөвгүүд байхаасаа эхлээд манай ээжүүд, аавууд эрүүл мэндийн үзлэгт хамрагдуулах, одоо 18 насанд хүртэл таны асрамжинд байгаа 18 нас хүртэл таны хүүхэд бол эрүүл байх ёстой. Улсаас нийгмийн даатгалыг төлж байгаа. 18 наснаас таны одоо асрамжаас гараад их дээд сургуулийн оюутан ажлын ажилчин ангийн эгнээнд бол шилжиж байгаа. Тэгэхээр энэ үед бол илүү эрүүл мэндэд нь анхаарах, яг тэр үед бол эрүүл мэндийн эрсдэлт хүчин зүйлээс урьдчилан сэргийлэх ийм болвол шаардлагууд байна гэдгийг илүү бид нар энэ дугаараараа онцолж хэлэхийг хүсэж байгаа. Ингээд бүх иргэний нийгмийн байгууллагууддаа энэ хөдөлгөөнийг өрнүүлдэг, эрэгтэйчүүдийнхаа төлөө ажилладаг байгууллагууддаа за мөн өнөөдөр хувийн хэвшлүүдэд бас сайн санаачилгууд гарч байгаа. Энийг бол бүх одоо аж ахуйн нэгж байгууллагууд бас эрэгтэй эмэгтэй хүнийхээ ялгаатай хэрэгцээ тэр дундаа эрэгтэйчүүдийнхаа чанартай урт наслалтыг дэмжсэн ажлын байруудыг ажлын ээлтэй орчин бий болгох чиглэлд илүү манлайлж ажиллахад өнөөдрийн дугаар бол та бүхэнд бол хувь нэмрээ оруулнаа гэдэгт бол итгэж байна. Ингээд эцэст нь хэлэхэд Монгол улс анх удаа төрийн захиргааны байгууллагын бүтцэд хүйс хариуцсан бол мэргэжилтний албан ёсны орон тооны хоёр мэргэжилтэн бий болгосон. Энэ бол эмэгтэйчүүдийн асуудал хариуцсан, эрэгтэйчүүдийн асуудал хариуцсан. Өнөөдрийн дугаартаа уялдуулаад гендерийн үндэсний хорооны ажлын албанд эрэгтэйчүүдийн асуудал хариуцсан мэргэжилтэн болвол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо үндэсний хэмжээндээ орон нутаг салбар иргэний нийгмийн байгууллагуудад түншлээд энэ чиглэлийн үндэс судалгаагаа хүргэх, сайн туршлагуудыг хуваалцах, сайн үйлийг бол дэлгэрүүлэхэд бол та бүхэнтэй бол хамтран ажиллаж байгаа гэдгийг онцлон ингээд өнөөдрийн дугаар маань ийнхүү өндөрлөж байна. Дараагийн дугаараараа эргэн уулзъя. Өглөө хөтөлбөр үргэлжилж байна.